Дараагийн 24 цаг би парк дотор хонох болно. Тийм ээ, өдөржингөө парк дотор тоглоод бүтэн шөнөжингөө парк дотор байвал юу болох вэ? Юу. Одоо парк ачаад байна байд. Ороо үуч ингэж явж болохгүй. Тэгээд яг одоо эхнийхээ тоглоомд сууцгаая. Миний хамгийн их айж байсан тоглоом буюу галзуу хулган. Тэгч галзуу хулган суухгүй. Oh my god. Тэгээд 24 цаг парк дотор юу хийх гэвэл энэ бичлэг маань хоёр дүрмтэй. Тэгээд эхнийх нь болохоор би парк дотор ерөөсөө гарч болохгүй. Тэгээд хоёр дахь нь болохоор би паркийн бүх тоглоом дээр сууж үзэх хэрэгтэй. Тэгээд би энэ дүрмүүдийг зөрчих юм бол яг одоо та нарын бичсэн нэг комментийг биелүүлэх болно. Тэгээд намайг юу хэлмээр байгааг яг одоо коммент бичээрэй. За, тэгээд дараагийн суусан тоглоом маань бол би энэ тоглоомд ганцаараа байна. Баярлаа. Аймар өндөр харагдаж байна. Энэ тоглоомоос илүү аймар зүйл байсан нь шөнө болоход байсан. Гэхдээ энээс илүү хэцүү ганц зүйл байсан нь завин дээр ганцаараа сууж болох юм болоо. Oh my god, сэтгэл аймар ядартай юм байна. Ганцаараа суух буруу санаа гэж. Oh my god. За, хэзээ ч битгий ганцаараа завинд суугаарай. Миний хөл аймар өвдөж байна. Би замынхаа талд нь ч ороогүй. Одоо эцэст нь ирж давааг нь. Миний хөл бүр аймар өвдөж байна. Oh my god, ийшээ орж нэг уух юм байна та. Юу нэг ванилатай л авч. Баярлалаа. Уух юм маань ирсэн байна. Чи гэхдээ аймар гоё кофетэй газар байлаа. Тэгээд би явж байгаад амьдралдаа хийсэн хамгийн ичгүүртэй үйлдэлээ хийсэн. Йоо, би сууж юм болоо. Шүү дээ. Болохгүй юм байна. 150-аас 90 орно шүү дээ. Тэгээд энэ ор хаалган дээр нь бичээд тавьсан байсан байлээ л дээ. Яг ийм шалтгаанаар би нэлээд хэдэн тоглоомон дээр сууж чадаагүй. Гэхдээ зүгээр би явж байгаад идэх юмны газар олсон. Йоо, эднээсээс хамгийн гоё нь аль нь бол? Аа, хичээлийн ер нь юу идэх дуртай вэ? Аа, тэгвэл chicken rice 6-ыг нь авч. За. Баярлаа. Баярлаа. Энэ нь кетчуп авахаараа хэлээрэй за. Баярлаа. Одоо амьтны хүрээлэл рүү нэг орохгүй явж байна. What? Нохой байсан биш. Ямар том юм бэ? Holy. Бүр 2 метр гэсний нэг голд нь нэг яст мэлхий байх юм. Энд юм байхгүй байна. Энэ oh my god. Жинхэнэ загас шүү дээ. Нохой самгч. Яг 0 орохгүй бол. 0 нь хаалттай байна. Oh my god. Өөр 0 олъё та. За, тэгээ 0 орчин явж байсан чинь дээгүүр нэг ийм тоглоом явж байсан. Энэ тоглоом дээр сууж үзье. Нэг тал руугаа дэлээгээд юм. Яа, миний хөл бүр бас аймар өвдөж байна. Зэв бол арай л аймар хэсэг байна. Йоо, за тэнд харагдаж байна да. Ирлээ. Йоо, миний хөлийн шивнэс татаад байна. За, тэгээд хэдэн тоглоомууд дээр суугаад нар жаргаж эхэлж байна. Нар жаргаад эхэлсэн чинь парк дээр хүмүүс аймар их болчт юм байна. Нэлээн шөнө болж исэн учраас сүүлийн удаа юм авч идчихэд. Юу, парк хэдээс хаадаг юм бол? Одоогор бол яг тэдээс хаана гэсэн цаг бол хэлээгүй. 11 цаг болж байна. Бараг бүх тоглоом дээр суугаад үзчихлээ. Парк хэзээ хаагдахыг бол мэдэхгүй байна. Парк ер нь хүнгүй болоод эхэлж байна. Би энд ганцаараа байна. Сагсны шийдэн дээр байна. Гадаа бүр аймар хүйтэн хөдлөхгүй бол бүр аймар таарад байна. Энэ тайзан дээр гарч үзвэл яадаг бол гарч үзцгээе. Тэр нэг гарчлаа. Тийш бол гарч болохгүй маань. Буй та. Жоохон эвгүй л. За ингээд хаалттай байна. Түгжээтэй буцаж явцгаая. Гэрэлгүй бол бүр юу ч харагдахгүй мэн би бол гэрэл авчирдаг гэж. Миний утас маас яг гэрэлтэй байдаг гэдгийг би сайн мартчихаж амар тэнэг юм байна. Нэг хартаа. Нөө хуучин аймшгийн байшин байсан тэр л юм шиг байна. Ийш явж үзцгээе. Йоо, аймшгийн байшин нь шүү. Ийш явж үзье. Йоо, ийм тэмдэг байна. Энийг YouTube дээр харуулж болохгүй бол мэдэхгүй байна. За тэгээд тэр яваар явж байгаад өөр нэг зүйл олсон нь Йоо, guys, энд олон монгорхой байна гэсэн явж байгаад харлаа. Орж үзцгээе. Йоо. Ой. Одоо парк ачаад байна байд. Ороо үуч ингэж явж болохгүй. Гэр орондоо харж амар одоо. Аа, Ойлгосон хаа. За. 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 За, за. What the fuck? Okay. Цагийн дотор жоохон бий да. Ямар хүйтэн улсаар бэ? Бороо ороод байна. Ийш орох гэж үзэх юм. Тэр би явж байгаа тапан дээр унж болох юм болоо. Паркны бүтэн тойрч ингэж буцаж байгаа. Улаан бүсээс гарсан. Болохгүй гэнэ. Ингээд парк дотор нэлээн удаан явсны дараа Officially шөнийн 3 цаг болцсон байна. Парк дотор байна. Би өөр яг хөлдөж өглөө маргааш шиг ханиад юм хатгад өрөх. Энэ дотор орол би хатах болов. Нүүд багтах юм байна. Энэ бичлэг 10,000 лайк хүрэх юм бол энэ ус руу би ганцаараа шөнө оръё, 10,000 лайк. За тэгээ шөнө намайг энэ ус руу оруулмаар байвал яг одоо лайкаа дараарай. Цэнийг маань дуусгаас амар ээж надад утас маань 20% тань. Миний микрофон болдоггүй. 4:30 болж байна өглөөний. Өнөөдөр энэ дээр суусан анхны хүн болъё. Ингээд гулсан. За миний бөгс нь орохгүй байсан. Энэ буруу сонголт хийж байгаа guys. Миний бөгс нь орчлоо. Парк дотор өглөө ямар байдгийг харцгаая. Шөнө амар хүйтэн байлаа. Маргааш л би ханиад хүрсэн байх. Ингээд хөдлөхгүй байнгут улам daarаад ингээд ийш тийш алхаад байж байгаа амар хэцүү. Ийшээ ойртсон чинь тохиолон дуугардаг юм байна. Guys энэ хэр та. Энэ үнэг үү? Нөгөө амьтан чинь явж байна. За өглөө нар дөнгөж мандаж байна. Тэгээд амар хүйтэн онолоо бараг за арай ч хасах хүрээгүй байх. Гэхдээ нэг шөнө бол нэг 2 3 градус бол байлаа. Тэгээ би явж очиж хамгийн хүйтэн хоёр өдөр нь ингээд хоноцсон юм бэлээ амар тэнэг. Тэгээ одоо яг энд харагдаж байгаа хамгийн сүүлийн талан бол алсын харагч дээрээ суугаад тэгээд ер нь бол дуусна. Нөгөө эвгүй байшин энд байна. Гэрэлтэй ч яг үнэндээ гайгүй л харагдахгүй л байна л да. Стил амар байна л да. Энэ хэсэг ханиад хүрчээ би бүр амар даарч байна. Малгайгаа өмсчлөө. Алсыг үгүй oh my god галзуу болгон маань ингэж харагдчих байна. Миний нэр сонсогдож байгаа байх. Тэг хамгийн гол нь би өөрөө харагдаж байгаа байх. За тэгээд ашгүй нэг юм CEO-н түрүүлж нээгдсэн. Идэх юм авчаад тоглоомынхоо тасалбарыг авах гэж явсан. Сайн уу? Сайн байна уу? Нөгөө алсын харагч дээр суух нэг TikTok. За чи өөрөө суух юм уу? Баярлалаа. 707 ганцаараа юм уу? Тэ ганцаар. За, дөрвөн одоо бариад ажиллагаа зогсож байгаа. Ажилтан бухыг хайж өгөх шүү за. Тэг парк дотор хорон бол үнэхээр амар байлаа. Тэг амар ядарч байна. Тэгээ бүр дахиж хэзээ ч парк ормооргүй санагдчих байна. Хамгийн өндөр дээр нь гарчлаа. За тэгээд дараа нь ямар challenge хийхээ коммент бичээрэй. Тэгээд лайк болон subscribe заавал дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая.